Борлуулалт бол хөгжим, борлуулагчид бол жүжигчид юм. Борлуулалт хийх ихэнх арга барил нь хөгжмийн зэмсэг тоглохтой адилхан байдаг. Хөгжимчин тоглолт болохоос өмнө маш их дадлага, бэлтгэл хийх ёстой байдаг шиг борлуулалтын ажилтан ч гэсэн адилхан. Борлуулалт хийх орчин джаз хөгжимтэй маш харилцаа байдаг. Учир нь хэмээл зарим тохиолдолд бүх бүтэц дүрмийг дагах хэрэгтэй болдог. Бусад үеүүдэд хэрэгцээтэй гэж үзэх юм бол өөрөө зохиох болон тухайн нөхцөл байдлаас хамаарат хамгийн боломжтой зүйлсийг хийдэг байна. Борлуулалтын ажилтан тодорхой үдирдэмжийг дагаж мөрдөх шаардлагатай байдаг ч гэсэн тухайн нөхцөл байдлаас шалтгаалаад уян хатан байх ёстой гэдгийг мэддэг байх хэрэгтэй. Зарим тохиолдолд үйлчлүүлэгч өөрийн сонирхож байгаа зүйлээс өөр зүйл хайж эхлэхэд ажилтан борлуулалтын өөр арга замыг хэрэглэх ёстой. За энэ нь хэрэглэгчийг сонсох, хэрэглэгчэд хэрэгтэй байгаа ч өөрийнх нь хилж мэдхгүй байгаа тэр зүйлийг олох, тайлбарлаж өгөх болон тухайн байдлаас хамаарат өөрөө зохицуулалт хийх гэх мэтчлэн зүйлсийг одоо хөвчлэн хийх шаардлагатай болдог. Хэдийгээр үйлчлүүлэгч тодорхой зарим нэг үйлчлэгээнүүдийг сонирхолтой биш зүгээр л энгийн байдаг зүйл мэт хүлээ авч болох ч гэлээ, ямар ч худалдаа авалтын хамгийн гол үе шат нь хэрэглэгчэд хүндэтгэлтэй хандах. Магадгүй дараагийн үйлчлүүлэгч нэгэн сонирхолтой зүйлийг олоод түүний талаар маш сайн мэдхийн тулд ярилцах цаг илүү их зарцуулахыг хүсэж болох юм. Ийм нөхцөл байдалд борлуулалтын ажилтан хэрэглэгчээс авсан мэдээллээрээ борлуулалтын үйл ажиллагаагаа яг хаана явж байгааг мэдэрч дасан зохицох хэрэгтэй. Дасгал сургуулилт хийж бэлдэх хэрэгтэй, гэхдээ альва зүйлийг санаачлан хийхдээ бэлэн байгаарай. Хэрэглэгчдийг сонсоход тааламжтай болгодог дуу хоолой нь юу вэ? Дуу хоолой нь сэтгэл хөдлөлийн төвшин, баяр баясгалан, аз жаргалын тойл болж байдаг. Тааламжтай байх, сэтгэл татсан сонирхолтой зүйл, гайхалтай мэдрэмж зэргээс ялгаатай дуу аваа гардаг шүү дээ. Химнэл гэдэг нь бидний сонирхлыг татахын тулд мэдээлэл хүргэх хурдаа багасгах болон хурдсахыг хэлдэг. Борлуулалтын ажилтны дуу хоолойны өнг, химнэл харилцагчид тэр чигээрээ эерэг сүргээр нөлөөлж байдаг. Борлуулалтын ажилтан болж үжигчин гэж бид нар зөвлөж байгаа. Тэгэхээр дэлгүүр бол түүний тайц үйлчлүүлэгчтэй үг яриагаар мэдээлэл солилцохын жүжиглэлт гэж зөвлөж болох юм а. Жүжигчний ур чадруудын нэг гол зүйл нь өөрийнхөө дуу хоолойны шинж байдлыг зөвөр хүмүүст хүргэх байдаг. Нэг тоглолтын дээр гэхэд л инээх, ойлох, уурлах, хайрлаж дурлах, орилж хашгирах болон шивнэж хов ярих гэх мэтчлэн маш олон хувирч өөр өөр чадвар гаргадаг шүү дээ. Сэтгэл хөдлөлийн өөрчлөлт бүхэн өөр өөр хүг айс, химнэл, химжээг шаарддаг. Борлуулалтын ажилчид өөрсдийн дуу хоолойг сайжруулахын тулд олон зүйлсийг хийж болно. Жишээлх юм бол аманда бувтнах болон тохиромжгүй дуугаар ярихаас илүүтэйгээр намуухан, дулаахан өнгө аясаар ярих гэх мэтчлэн. Ярьж байхдаа инээмсэглэх нь таны дуу хоолойнд тааламжтай байдлаар нөлөөлдөг. Борлуулалтын ажилтан ялангуяа эхэндээ үүнийг сайжруулахын тулд ухамсартайгаар хичээл зүтгэл гаргах хэрэгтэй. Тэд илүү сайн дуу авааны өнгө гаргахын тулд суралцаж, дадлах хийдэг. Эдгээр сургалтыг хийхин тулд өдөр тутамд болдог борлуулалтын нөхцөл байдлаас түлхүүр үг, өгүүлбэр, ишлэл авч ашиглаж болох юм. Өөрийнхөө дуу хоолойны тааламжтай сонсогдох онцлог шинж давуу талаа хөгжүүлээрэй. За энд төгсгэлтэнд автан сануулхад юу ярихаас илүү яаж ярих нь чухал гэдэг үг байдгийг та бүхэн бас санаарай гэж зөвлөж байна.